Үзэгчтэй кофе үзэ нэвтрүүлэг өргөсөн та бүхэндээ хүрч байна. Дараагийн эрхэм үнэтэй зочны та бүхэндээ танилцуулъя. Бид бүхэндээ ярилцахаар Таншио корпорац Евроазийн бүсийн шилдэг салбарын захирал Бат Эрдэнэ хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд сайхан амарсан уу? Сайхан амарсан уу? Өглөөний мэнд. Дөнгөсөө үзэгч бид бүхэн үзлээ. Тэгэхээр Таншио корпорац Монголд үүсэж хөгжсөний 20 жилийн ойл сайхан болоод өнгөрсөн байна. Тэгэхээр юу дөрөндөөс яриага 20 жилийн ойн хүрээнд бас Таншио корпорац юу хийв? 20 жилийн ойн маань хэр амжилттай болж өндөрсөн бэ? Баярлалаа. Тэгэхээр Тэнши олон улсын корпорац 2002 оны 5 сарын 22-нд хууль зүйн яам, эрүүл мэндийн яам, хүнсэт аж ахуй, мэргэжлийн хяналтын газар, эрүүл мэндийн яам гэсэн дөрвөн байгууллагын хамтарсан шийдвэр зөвшөөрлийг аваад албан ёсоор эсгэлаатаа байршуулад төлөөр хэсцраа нээж ажиллаад 20 жил болсон. Тэгээ 20 жилийн түүхэнд үндсэндээ одоо ямар нэгэн байдлаар цензур тавихгүйгээр үнэхээр одоо өөрийгөө хүсч байгаа мөрөлдөлд өөрхийг хүссэн хүмүүсийг тэгээ хамтран 20 жилийнхээ маш гэгээн түүхийг бүтээсэн энэ улам жилаараа энэ нь гараал одоо 20 жил яваад тэмдэглэж өнгөрүүллээ. 20 жилийн 5 сарын 28-29 өдрүүдэд тохиосон маш том сургалц зохион байгуулагдлаа. А дээрэс нь баярын арга хэмжээ амжилттай эцсийн одоо цэнгүүн гээд ийм гурван бүрэлдэхүүн хэсгээс баярын арга хэмжээнд бүрдсэн. Ялангуяа амжилттай эцсийн баяр дээр 20 жилийн түүхэнд тэншээд хувь нэмрээ оруулсан лидерүүд, спонсоруд, тэнши олон улсын корпорац Монгол салбарын манлайлагчид өөрийнхөө сэтгэлийн бүстө хаалцаж, бусдыгаа манлайлж, түүхээ ярьж, тэ амжилттай амжилтаахаа нууцыг хаалцсан юм сайхан баярлуулж өнгөрлөө. А гол нь маш олон хүмүүс өндөр зэрэгтэй болсон байна. 20 жилийн хугацаанд олон хүмүүс хөрөл арслан цолтой боллоо. Хөрөл арслан гэдэг чинь одоо цалингийн ажгаар нэмэгдэл орлого олохгүй юу? Бидний ярьдаг тэтгэр гэж ярьдаг байхгүй юу? Тийм цолтой хүмүүс олон боллоо. За маш олон хүмүүс Евразийн бүс тэнши олон улсын корпорац сарсан. Промошны төгсөлтийн уралдаанд оролцож гадаад дотоод аялыг маш олон хүмүүс авсан байна. Дээрээс нэмээ хэлэхэд маш олон хүмүүс за хамгийн өндөр одоо шагнал бол үндсэндээ үндсүүлсэн шагнал гэж ярьдаг. Тэнши олон улсын корпорацийн хамгийн өндөр зэрэг бол 8 од. Тэгэхээр 8 одны зэрэг бол маш хялбархан болох боломжтой. Тэгэхээр тэнши корпорацийн одоо өмнө авсан тэр авчин шинийн шагналтнуудаас бол үндсэндээ тэнши корпорацийн одоо маш их шагналтай хүмүүс алтан арслан хэшигнүх гэдэг юм уу маш олон хүмүүс оролцлоо. Дээрэс нь нэмээд хэлэхэд 8 оттой багтаа машин шиг л авсан. 20 жилийн одоо хамгийн өндөр амжилттай нэг бол Сүхбаатар аймгийн хараат Цолмон гэж манай дистрибьютор автомашин шиг л авлаа. За ингээл зөндөө олон одоо хөрөл арслан, алтан арслан, замын үдэх тодголтод манай сарын алтан арслан боллоо. Тэр одоо 8 оттой багтаа мөн Европ руу ялж ирсэн амжилттай хэсэн. Тэгэх олон амжилттай систем баяр болсон. Шинэ хүмүүс их урам өгс юм л баярлж өндөрлөө тэ. Заатал яхав тэгэхээр бас 20 жилийн амжилттай 20 жилийн хаард гараад маш сайхан үйл ажиллагаануудыг зохион байгуулсан та хамт олон юуны төрнөөс баяр хүргэмээр байна. Баярлалаа. 20 жил гэдэг бол мэдээж баггүй цаг хугацаа. Бид бүхэн маш олон жилийн туршлага хуримтлуулж өдгөө бас 20 жилийн үзэж байгаа л гэж бодож байна. Тэгээд аль хэдийнэ бас Монголд Таншио корпорац бол танигдчихсан байгаа. Тэгээд маш олон төрлийн бүтээгдэхүүнүүд тэр дундаа хүн бүрийн өдөр тутмын амьдралдаа хэрэглэж болох үйс бид бүхний амьдралд илүү ойр, эрүүл мэндэд эерэг нөлөөтэй эдгээр бүтээгдэхүүнүүдийг оруулж ирдэг. Тэгээд өнөөдрөөс ямар ямар бүтээгдэхүүнүүдийг танилцуулах авчирсан аав. Баярлалаа тийм. Тэгээ бид нар бол одоо хувийн амжилтсээс ихээс гадна 20 жилийн ойн баяр арга хэмжээнд зэрэг Кристин Нобелийн сан гэж байдаг ш бас юм тийм. Одоо хүмүүлийн жиглэл үйл ажиллагаа бол тэгээ эдний компанид бол бид нар хамтарч ажиллаж байгаа. Төвшчэн бүрүүжэр бол та хамтраад одоо ингээд тэдний руу одоо халамжийн гарах хүмүүлийнхаа тусан жиг үзүүлдэг. За сая мөн одоо баяр арга хэмжээнд 3 удаагийн тусламж болоход 30,000 долларын өнөрт өгөх юм. Тэн шигийн дэлхийн үлний бол салтан медальтай хүүхд зориулсан хүүхдийн хайц цайр замаг гэсэн бэлтгэлүүдийг бэлгэрсэн. А мөн одоо Говалтай аймаг Алтай сумын дунд сургуулийн 12 төр төсөлтийн хүүхдүүд Монголд одоо үнэхээр орон нутгад тийм үүсгэл санаачлагаараа байгуулагч байгаа хамгийн том төсөл 1,000 бол тэр говьд одоо маш гоё төгөл байгуулах. Тийм амралтын одоо хүрээлэн цэцрэлт хүрээлэн боолт зорилготой болсон тэр цэцрэлт хүрээлэнд манай тэнши олон улсын корпорац 20 жилийн арга хэмжээнд оролцсон зүгээс. Бид нар үндсэндээ бас тодорхой ихний удаагийн хөрөнгө оруулалтад 5 сэдвэр хэмжсэн зэрэг хүмүүлийн маш их олон ажлууд зохион байгуулагдсан. Тэгээ мэдээж тэншиг бол таних хэлснээр монголчууд сайн мэддэг болчихсон. Тэгээ өнөөдөр бол үндсээ бас бүтээгдэхүүнүүдэд тавчхан танилцуулна. Яг л хүний биеэр үндсэл эрүүлэн дэх тустай бүтээгдэхүүнүүд хүний биеэр үндсэн одоо хамгийн гол бүтээгдэхүүнүүд л үндсэндээ яа гол асуудал бол эрүүл байх. Хүний амьдрал бол эрүүл байж л азралтай амьдрын шүү дээ хүн. Тэгэхээр эрүүл байхын тулд хүмүүс биеэр үндсээ бохирдлоос цэвэрлэж явах хэрэгтэй байна. Аврал бохирдохоор би өөрөөсөө бохирдохоор өвддөг юм байна. Аман тархлаас ултахаараа өвддөг юм байна. Тэжээлийн туталтаараа тэрхээ организм одоо эдсийн нөхөн төлөлтөнд дагуулод тэгээд өвдөж эхэлдэг. Тийм учраас энэ гурван чиглэлээр тэншиг бүтээгдэхүүнүүд бий болсон. Дэлхийн эрүүл нийгмийн байгууллагаас дэлхийн бүх хүндрэлтийн амруулсан уралд
одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын үзэсгэлэн зохион байгуулалт эндээс манай 13 бүтээгдэхүүн алтан медаль авсан, маш олон бүтээгдэхүүн цон сертификат авсан. Ийм гайхамшигтай бүтээгдэхүүнтэй шүү дээ. Тэгээд дэлхийн түвшинд бол 27 жилийн өвчтэй. Тэгээд Монголын дэлхийчүүдийн баяр үнэхээр сайхан болж өнгөрлөө. Тэгээд энэ бүтээгдэхүүнээс ихэд хамгийн эхлээд би бас ер нь цайгаа танилцуулъя гэж бодчихсон л тэн. Тинши олон улсын хэрэгс үйлдвэрлэн гаргасан цай байна. Тэгэхээр миний бодлоор бол үндсэндээ бодлоор сөхөх 90 зүгээр дэлхийн эрүүлэн байгууллагаас хөндрөлтний эрүүлэндэд одоо гайс нөлөөгөө байдлаар нь оруулж байгаа хувь нэмрийг үнэлж үзээд манай дэлхийн хүн төрөлхтний хэрэгжилж байгаа 7-6 зорчим цайнаас одоо алтан медаль олсон 2 цай бол хоёулаа манайд байж байгаа. Энэ бол дэлхийн эрүүлний бол алтан медальтай тян шийдсэн. Зүрх судасны хаан гэд нэрлэж байгаа дэлхийн төвшөнд а монголчууд л даралтын цай гэж ярьдаг. Яг бид нар ингээл даралт нь гоё болоод хараад тэрүүндэл тэргээр нэрлэж байгаа. Энэ чинь тий. Тэр нь бол үндсэндээ судас төр байж байгаа хөвс солицрын хайлуулдаг, судасны уян хатан чанар нь алдагдсан байдлыг эргээд сэргээд засдаг, судасны хатуурал нарийнлыг засдаг, бүгдрэлийг багасгадаг, цусыг цэвэрлдэг, өөхтөс холцрын хайлуулдаг. Яг энэ үйлдэлээр дэлхийн эрүүлний бол алтан медаль авсан буюу даралтыг буулгаж үүсгэдэг цай байгаа. Даралт буухт үдэг баг даралтыг өсүүлж өгдөг юм гайхамшигтай цай. Манай тэнши цай хэрглэж ахлын үндсэндээ хотоодны хүчил багасна. Бид нар чэйч орсоол гэрээд байдаг шүү дээ. Тэр хүчил бол үндсэндээ ихсээд ирэхэд тэгжээ. Зүсний удаа дэш ингээд гараад ингээд гулгсаас болоод чэйч орсоод гэхээр хотоодны хүчтийг багасгаж өгөөд хавдраас сэргэлдэг. Энэ бол Америкийн нэгдсэн улсын бас хийсэн эрүүлэндийн байгууллагын хийсэн судалгааны үндсэн дээр тэншид цай хэрглэж яхад хавдар төртөх магадлал 2 дахин буурчна гэсэн үр дүн гарсан байдаг. Хавдраас сэргэлдэх гэсэн энэ дархлаа маш сайн дэмждэг. Тэр одоо кайсет торог өөр гэдэг нь бадамлын ухааныч мэхэри үндэс. Тэгээ одоо киностын уруулаас авчсан сапонин гэдэг хүний дархлааг маш сайн дэмждэг 6 төрлийн ногоон цай, дээд зэргийн эмийн ургамлаас бүлдсэн дэлхийн эрүүлэндийн бол салтын медальтай цайг байг тогтмол хэрэглээд хахад бөөрцөс давсганд байж байгаа илсэнцэр ширхтэй чулуунууд хайлна гэж байгаа шүү дээ. Энэ том үрдэн байхгүй. Тэгээ энийг бол монголчууд нь хэрэглээ сурцсан. 40 өдөр туслахээсээ тэнцэн л гэж байгаа. Гэрүүлэр хэрэглэж болно. Бид нар бол үндсэндээ одоо янз бүрийн цайнууд ууж идэг, кофе ууж идэг, тий? А тэгвэл тэрнийхээ орлуулах хөтэтгэм бол тинши цай байгаас их дотруулж өгдөг. Эрүүлэн тустай ийм цай байна. А дараагийн бүтээгдэхүүн мэдээж бас адилхан. Бас нэг манай тинши цай гэдэг нь дараагийн хоёр дахь зүйл зүйл цай болохоор бид нар харлууц цэцгийн цай гэдэг турах цай гэд нэрлэж байгаа. Өсөх цадгатууд нөлөөлдөг. Зүр гүйлс цулах гайз нөлөөгөө байдлаар хүний турах хөшгөө үзүүлдэг. Хүний өсөх цадгат үүднө нөлөөлөө тодоодонд нь хоолт амс сэтэл төрүүлээд хоолыг дурчлагийг буулгаад өөх тус холцсоор нь хог хаягдлыг биес гадсалуурцмаар жим буруулдаг цай байхгүй. Энэ илэг дэлүүнд илүү их сайн цай. Мундаг аль алин дэлхийн эрүүлний бол салтан медальтай, аль алин 40 ширхтээ. Тэгээ 40 өдөр туслах гэсэнтэй тэнцэх хэмжээний ийм мундаг цайнууд шүү дээ. Тэгээ бус төвтэй түрүүд энэ цайгаараа уулсаа. Ярен зүгээр донцсондээ гайхамшигтай даа. Үнэхээр маш мундаг. Би зүгээр нь одоо цай гэдэгт л одоо ингээд яр шархан дээр ингээд тавихад цэвэрлэхэд мундаг цэвэрлэг явуулдаг. Дээрээс л тэгээд сая чинь 5 сарын 28-29-нд манай 20 Монгол салбарын 20 жил яваалсан. Энэ яг 27-ны өглөө лүү тээ. 27-ны өглөө маш нэг тохиолдол ч юм уу их гойго хүмүүс орджсэн. Тэрний нэг манай Дундгоо аймгийн яриатны 3 их хөхтэй ээж орж ирсэн. Өглөө цагаас өмнө би бол ажил дээр ирт очдог л доо. Тэгээд уулзаад ингээд нөхөр бүтээтүүнүүд авсан гэдэг тэр хүний үр дүн их мундаг үр дүн байхгүй яаж юм гэсэн чи аврах одоо ингээд бөөрийн дутагдалтайгээд гадуур бах юм шиг хэндэвсэн тэгээд ерэн сүултээ найдваргүй болоод адаг сүултэн дээр хүмүүс ер нь одоо ингээд нэг муу нэртэй мөртлөс сүлжээр үх явдаг штэ ер нь ойлгохгүй байгаа шинжилтэй тэгтээ түүнээс тэншээ бол өнөхөр гайхамштай а тэгээд би бол одоо бас хөө хөлий гэж бодсон хүмүүс ингээд энэ тэнүүр яваад хор бас өдрө тутам ер нь эмчилгээсээ сэргийлэх нь илүү гэж тийм учраас өвчин бага байгаа дээр нь эсвэл одоо өөр эрүүл байгаа дээр тэншийн бүтээтэн хэрэглээрээ өөр өөр гэж авч болох хүрээдвэл хугацаа алдаад байж магадгүй шүү. Ондоо юм хэрэглээд явах юм бол бас эрсдэлтэй байж мэдэн шүү гэж хэлэх гээд байгаа. Яг л тэр 3 их хөөхтэй ээж нь бөөрийн дутагдалтай байж байгаа дэмлэг эмчилгээ үед хэр манай бүтээтэн хэрэглээ бөөрийн зүгээр болоод тэгээ бөөрийн зүгээр болж хорондоо жирэмслээд дэмлэг мэдээд чи одоо та ингээ бөөрийн дутагдалтай учраас энэ жирэмсэж болохгүй гэсэн. Тэгээ үзүүлсэн чи 3 их тэгээ тээсэн. А тэгтээ манай дахиад жирэмсэн үед хэрэглэдэг бүтээтүүнүүдийг хэрэглэсэн төрсөн. А төрөлтөн дахиад эмнэлэг савэч авнаа, агч чадахгүй цусаал халднаа, гомдлоо гэж харагс зур. Тэгээ зурсан. А тэгсэн чинь тэр сав нь ахуулаагүй шууд ахисан. Эмчлэр гайхажсэн. Тэр бол манай тэншигийн бүтээтүүн хэрэглэжсэн гавья. Тэр шууд хилдэх маш мундаг эмхтэй. Ер нь тийм байж бид нар нэг нэгэндээ одоо хүн гэсэн нэрээ зүүж явах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр тэр хүний хэрэглэжсэн бүтээтүүн бол одоо манай хөөхтийн кальци их байх хасгадна цай байсан. Энэ цай ч угаасаа үндсэндээ одоо ингээд сав агшаа хүлдэлтэй гэдэг байхгүй. Тэр жирэмсэн сүлийн сарууд их уулсан хөөхтө толгой дараал ингээд юу таяад байгаа шүү дээ. Одоо ингээд нэран шаарлалттай
энийг маш сайн тайлж өгдөг, хорлого тайлдаг, хаван болгодог. Тархины даралт гэсэн. Аа, тархины даралт. Энийг зохицуулдаг цайстай гэж хэлмээр байна. А дараагийн бүтээгдэхүүн манай алдарт сироп байгаа. За энэ Монголын зах зээл дээр маш амархан хөлөө осон бүтээгдэхүүн. Борлуулалтын зах зээл дээр мундаг энэ нүтгэ хаталтыг зохицуулдаг. Гидсний гөрөөц хөлөөнийг сайжруулж өгнө. Ашигтай бактериуд өөрчлөлт нөхцөлийн бий болгоод ашиггүй бактериудыг устгадаг. Гидсэн төрөө жоо хог хагадаг шаар шавцуудыг маш мундаг гаргаж цэвэрлэдэг юм бүтээгдэхүүн байгаа. За урд дүүн нь бол манай яг энүүтэй адилхан төстэй бүтээгдэхүүн байсан. Энэ бол алдарт одоо целлюлоз давхар шигтэй эстик гэж бүтээгдэхүүн байсан. Энэ болохоор гидсэн төрөөд бүдүүн нэрийн гидсэн төрөөд хөөж багсаагаад хоол идэх дурчлыг бууруулад маш их юутай учраас энэ чинь бол уустдаг уустдаггүй хоёр төрлийн тим юунаас тогтдог. Эслэгээс тогтдог. Тэгээ энэ нь болохоор хөөж багсаагаад самнаж шүрд цэвэрлдэг бохирдлыг. Тийм учраас харьцлыг ангаах боломжтой. Харьцлыг чи үндсэндээ одоо ер дотоод орчин бохирдод өрхөд одоо дархлаа султаад ирэхэл гараад ирж байгаа шүү. Тэгээ бид нар зөвөрл ургамлын нарны тоосныг ангилаад болохос үндсэн шалтгаан дотор организм төр бохирдлттой холбоотой. Тэгээ манай целлюлоз ч сироп ч энэ шалтгааныг застдахын шүү гэж хэлмээр байна. Маш гайхамшигтай юм хоёр бүтээгдэхүүн байдаг гэж хэлмээр байна. А дараагийн бүтээгдэхүүн манай алдарт хетлоцон байж байгаа бас цэвэрлэгээний зөрүүлтэй өтөгдөн. Сая бид нар үндсний гидсээ цэвэрлээд, судсаа цэвэрлээд, дараагаар одоо цусаа цэвэрлэх хэрэгтэй гэж байгаа. За цус цэвэрлдэг алдартай өтөгдөн буюу цусан төрөж байгаа хог хаягд, шаар савд, сортой нэгдлүүдийн вес гадаслуулдаг. Цусыг цэвэрлдэг, өөхцөс холестерин хайлуулдаг, цусны сахарыг бууруулдаг мөн үү. Тэгээд цусыг шингэлдэг, шингэлэхээр гоожуулахгүй, цусны бүлгэлтийг хэвийн түвшинд нь барьдаг. Цусны тэр pH орчин 737.4 байх хэвээр. Тэр орчинд барьдаг учраас хавдраас эргэлдэг, хавдрын эсвэлийг дарангуулдаг. Хавдрын нэгэд дүүссэн бол бүрхүүл өсөд өхүүлдэг. Бусад эртэл үсрэхийн зогсоож үлдэлтэйгээрээ дэлхийн эрүүл мэндийн бол салтан медаль авсан манай алдарт хетосон. Энэ нэгэнд саяны хийсэн үйлдэлүүдэд үйлдэлүүдийг үнэхээр үүргээ гүйцэтгэж чаддаг учраас дэлхийн эрүүл мэндийн салтан медаль авсан гэдэггүй даралтыг зохицуулна. Зүрхэнд их сайн бүтээгдэхүүн байхгүй. Банк дутгал хэрэглээд хол үндсэндээ энэ бол элэг бөөрийн сорвжилт гэсэн хоёр том цул хэрэгтэй. Тэр үед аль хэлэнд хор шүүдэг цус цэвэрлдэг хэрэгтнүүд. Тэгээ тэр наан ингээд нөө цусын цэвэрлээд хорын шүүгээ төхөрч элэг бөөрийн ачаал багасд юм биш үү? Тийм тэгэхээр энэ бол тийм алдартай бүтээгдэхүүн шүү. Нэмээ хэлэхэд манай алдарт хязгаар зоо. Энэ бол нөхөр домог болсон бүтээгдэхүүн. Энэ болохоор ингээд үеийн шингэний бий болгох. Бид нар ингээд өвдөгний үе шингэн бас л гаднаас хэлж байгаа. Байгаль бидний бурхан бидний бүтээгдэхүүн зүг дотоодол бүх юм үйлдвэрлэхээр нарийн зохион болтой гэж гаргасан шүү дээ. Тэгэхээр энэ бол үеийн шингэний бий болгодог гэдэг уус нурын зөөлөн идэ хатварлыг засдаг. Иргэд сэргээдэг. Кальцийн шимэглэлт үе одоо тэрийг багасгаж өгдөг. Ясны сэргэжил 20 дуу зууны чимээгүүд халаас сэргийлж өгдөг юм бүтээгдэхүүн шүү дээ. Дуузаа хавдраас сэргийлэн. За ийм бүтээгдэхүүн байж байгаа гэж хэлмээрэд. За дараагийн дугаарт нь манай үндсэндээ за никаныг бас ярьчий. Никан гэж маш мундаг бүтээгдэхүүн байдаг. Никан. За энэ бол үндсэндээ дэлхийн эрүүл мэндийн боловс хүн төрөлхтнийг зүрх судасны гинти өхлөөс аварна гэж үзээд бас алтан медаль болгосон бүтээгдэхүүн. Зүрх тарих өрийг хүчилтэрэгчийн үсрэнтэй төсвөртэй болгодог. Хүчилтэрэгчийг өөрөө үүсгэж бий болгож өгдөг нөлөөт юм бүтээгдэхүүн байгаа хгүй. Өөрөөр хэл амьд хүчилтэрэгч гэж ойлгож болно. Стресс тайлна. Одоо аюуны болоод оюуны болоод биеийн одоо ингээд ерөнхий ачаалт чадварыг тамирт ингээд жалахыг сайжруулж өгдөг бүтээгдэхүүн. Стресс тайлна. Яг энэ стресс тайлж байгаа энэ үйл дээр унтаж амархт нөлөөлдөг байх нь бас 50 амгалан унтаж амар нойргүйд их нөлөөтэй болоод ирж байгаа. Тэгээ энэ яг энэ саяны хийсэн үйлдэл үйлдэлэл хэлэхэд бол элэг сэтгэлийн хэрэгтэй. Амар амгалан уурга тарих мэдээж элэгийгэ дэмжиж өгдөг юм. Тэгэхээр элэгний эзэсийг шинээр ургуулхад онцгой чухал үүрэгтэй үүтэй. Түүний дэлхийн эрүүл мэндийн бол салтан медальтай ИКА гэд нэрлэж байгаа. ИКА. Энэ маш мундаг үүтэй хүм. Хавдрын бүх төрлийн хавдрын үүд хэрэгжилж байгаа. Онцгой үрдэнтэй дархлаа маш сайн дэмжиж өгдөг. Энийн найрлаганд нь хүн орхоод өв найрланд байдаг. Сапон хүн орхоод өв найрланд 20 төрлийн сапон гэж юм байдаг бол а манай ИКАнд тэрээс 14 дахин илүү буюу 84 төрлийн сапоны агуулдагаараа дэлхийн нийтийн анхаарлын төвд байдаг бүтээгдэхүүн. Тийм учраас дэлхийн эрүүл мэндийн боловсрол энэ дархлаа дэмждэг энэ гайхамшигтай бүтээгдэхүүнийг алтан медаль өгч үнэлсэн байт юм а гэж хэлмээр байна. Тийм ийм бүтээгдэхүүн байж байгаа. За дараагийн мэдээж бүтээгдэхүүн бол манай алдарт хорхоо ус байж байгаа. За харин тийшээ хорхоо усыг бол хүмүүс баг мэдэн дээ. Тийм маш сайн мэддэг. Энэ 100 төрлийн өвсөн аргач чадвартай гэж байгаа. 2 жил газрын хөрсөн дор паразит орхомыгэр амьдэрдэг. Тэгээд дулааны үйлрэлтэд өвс болоо гаргаад ирдэг. Ингээд амтэн ургамал сонив. Хоёрд нь бол нөгөө хоёр нутгийн гэдэг шиг. Тэгээд хорвоогийн ганцхан бүтц байгаа. Амтэн ургамал. Тэгээд энийг хорхоо өвс. Тэгээд энэ энерги тэнцвэрлэлтийг бий болгосон хорвоогийн ганцхан бүтц. Тийм үү? Энэ нөхрийг эдсэн нөхдүүдийн энерги тэнцвчээ дархлаа сайжраад 100 төрлийн өвчин анагаач чадвартай болдог. Сэ энэ нөхрийг гэсэн чинь миний энийг хэрчлээ. Яасан гэсэн чинь нэг
хүн над руу ирээд чи их гоё юм хэллээ гэсэн үг яасан гэсэн чинь энэ бол амтын ургамал. Тэгээ энэ нөхрийг идсэн хэрэг чи гоё санагдлаа гэсэн. Тэгэхээр энэ одоо үнэхээр хүмүүс их гоё хүрдэг. Тэгээ энэ үнэхээр үүргээ сайн гүйцэтгэх төвтөгдгөн шүү. Дэлхийэрүүл нэг бол салтан медальтай 100 төрлийн үсгийн анагаах чадвартай ойр зуур ингээл бүүд улаах гэдэг юм уу, хоолоо ингээд өрөвс гэдэг юм уу, жоох өвдөх гэдэг юм уу. Энэ үс цац хэрэгж болно. Хаанагтай газар шалбарахад жижигхэн төрөхөж болно. Энэ мундаг шүү. Дархлаа насаа мэдж үү. Ялангуяа эрх хүмүүсийн үед одоо бөөр одоо төрүүлцхэн чиглэл дээр манай орхоо ус цайр гэрэл хэрэглэх юм бол илүү ачаал бүтэлттэй шүү гэж хэлмээр байна. За тэгээд бүх төрлийн хавдруудыг орж байгаа. Ер нь зүгээр манай энэ цайр гэж цуг гаргаад ирлээ байсаа. Энэ цайр залуужуулах хөдөлгөөн гэж байгаа. Эдсийн нөхөн төлчлөлтийг сайжруулж өгдөг. Эдсийн нөхөн төлчлөлтийг сайжруулж өгдөг. Эсийг ургуулдаг, төлжүүлдэг, залуужуулдаг юм бэлтгэл. Бид нар цайрын эсэлтэд тусгай юм дээр төрхтөг штэ. Хурд ургуулт төлжүүлэх гээд байгаа хөөх. Түл эн чин дотроос нуухаар хөдөгдөв юм байна. Хүүхдүүд худлаа яриа томсаа мэрэх цайрын дутагдал гэж байна шүү дээ. Тэгээ нөө өглөө маш ихт надтай хөслөөс нэг эмэгтэй ирээд бас одоо хоёр зэйн ихэд тухай яриа даавантай баг нь одоо дөрөв настай хэрнээ хөлд орохгүй байна. Хэлд орохгүй байна гэдгсэн дээр би үнснэ бас жижигхэн зөүлгөө өгсөн. Тэг өнөөдөр үзэж байгаа хэд найдаж байгаа. Энэ хүүхдүүдэд өсөлтөнд болон бие болдролын оюун санаанд нь хий өсөлт нөлөөлөлт бүтээтгэн. Энэ бүтээтгэн хоолны шингэсийг сайжруулж өгдөг. Хоолны шингэсийг сайжруулж өгдөг. Хоол сурвалтыг нэмэгдүүлж өгдөг. Хоолны дурслыг нэмэгдүүлж өгдөг. Тийм учраас хүүхдүүд хэрэглүүлж болно. Манай цайр бол үнэхээр гайхамшигтай бүтээгдэхүүн шүү. Одоо энэ ялангуяа ковидын үед ихт ламтлах үнэрлэх мэдгүй алдагддаг. Намайг 18 жилийн тэртээ тиншиг сонгож явахад үндсэндээ хөдөөч хөсрүүл юм багш бэлгэстрүүлж юм хтаах мэдээлэл өгчсэн. Тэгээ тэр ярьж байгаа нь би тэрийг аягүй сайн тогтоосон. Ер нь зөв ойлгоцоор л хэлсэн учраас энэ цайр бол хүний амтлах үндрэлх мэдхээс сулрчих сулрцсан цайрын дутагдал байт юм а. Тэгэхээр ковид 19 үйл үндсэн дээр онцгой нөлөөтэй үүдэх тул манай цайр ер нь тийшээс ямар ч бүтээтгүн хэрэгсэн гэсэн дав зуртаа цайр хэрэглээрэй гэж бас зөвлөх байна гэж хэлмээр байгаа. Энэ хоёр бол үндсэндээ эрчүүдэд их онцгой шүү. Цайрын дутагдал бол үндсэндээ цайрыг бол эмгтээчүүд биенийгээр алдаад байдаг эрчүүд үрийн шигнээр алдаж байдаг. Тэгэхээр сав үндэсний өөрчлөлтүүд төрүүлж ха томрох зүйл бол цайрын дутагдал хэвгцэн шинж ус ууны халдрах. Арс арг илээ цоох олж ирдсийн дутагдал тэр үед хэрэглээрэ гэж зөвлөх байна. Хүүхдүүдтэй байн авч өгч ураа дархлааг сайн дэмжих үүтэй төсөө гэж зөвлөмөр байна. За мэдээ дараагийн бүлэг үүтэй түн манай алдарт кальц байдаг. Тэг кальцгүйэр хүний амьдралыг төсөөлөх аргагүй юм. Кальц бол хүний амьдрал өөрөөр бүх булчингийн агсал сулрал бүх биологийн процесс бүгдэнд нь кальц оролцож байгаа. Булчингийн агсал сулрал гэдгээр хамгийн түрүүд атгаж гүөх арайх өвсрэх дэкрээс гадна одоо үндсний зүрхний цохилт зүрх нацаас энэ ажиллаж байгаа хэлбэрч үнс кальц оролцоотой булчингийн агсал сулрал. Тэгэхээр зүрх цогсхийг хүмүүс өхөл гэж ярьдаг. Тэгэхээр кальц бол үндсэндээ хүний амьдрал юм. Кальцийн дутагдалтай холбоотой 147 төрлийн өвчин үүсдэг. Тийм учраас дэлхийн эрүүл мэндийн байгууллага 1980-ад оноос санаа зовж эхэлсэн хүндрэлтний ирээдүйн төлөө. Кальц бол чухал юм байна. Хүний биеийн зөвөрдүүлж ялгуутуудын 5 дугаарт кальц ихсэж байна. Кальц бол хүн болохгүй юм байна. Энэ чигээр яваад хүмүүс 21-р зууны чимээгүүд хаал бол өөр ямар нэгэн өвчин биш. 21-р зууны чимээгүүд хаал бол кальцийн дутагдал ясны сэргэлт юм гэж хэлсэн байдаг. Тэр кальцийн дутагдал ясны сэргэлтийг сэргийлэхийн тулд тэр үед хэрэгжилсэн бол өнөөдрийн нийтлэг дэлхийн нийтийн зах зээл дээр хүндрэлтийн хэрэгцээ зориулаа гаргаж кальцууд нөхөж чадахгүй байсан. Эд бол молекул төсөнд бэлтгэсэн кальцууд. Молекул 25% шимэгдэнэ, 75% нь хаягдана. Шимэгдсэн хэсэг нь хүнд хэрэгцээтэй кальцуул чөөрнө. Хаягдсан болохоор хүзүүн нуруунтын шохоочлолт өвдөг хэсэгт хоод нь ясвалж, бөөрц давсанд нь чулуу болоод сөрөг гаж нөлөө үзүүлээд ходоод нь өвтгөхөд хоол их дурсыг бууруулад сөрөг нөлөөнд нь ихтэйжсэн. Тийм учраас дэлхийн эрүүл мэндийн байгууллага энэс өөр кальц гаргая гэдэг уралдаан зарласан, байжил таараа гэж зарласан. Энэ уралдаанд нь хүн төрөлхтөн бүгдөө оролцсон. Тэгээ эндний ялаг тодорсон өнөөдрийн тэнши олсын капаци үйлдвэрлэл гаргасан кальц. Энэ бол молекул төсвөлдөгдсөн дутуу задардаг 25 шимэгдэлтэй эргэж гайчин дээр үзүүлдэг кальц биш. Энэ бол 90-98 шимэгдэлтэй биеэрөө зөв бүрэн эрүүлжүүлдэг ургасан ясыг шимэгдүүлдэг өвдөгсөх хот ургасан ясыг өвдөгсөхөд хот ургасан ясыг шимэгдүүлдэг бөөрц давсанд үлсэн чулууг хайлуулах үйлдэлтэй мөн үү? Кальци ерөнхийд утлыг бүрэн оо шимэгдүүлэх үүрэгтэй. Үүрэгтэй. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өнөөдрийн байдлаар 8 удаагийн алтан медаль авчаад байгаа ион кальц. Энэ кальцийг үйлдвэрлэж байгаа тэнши олон улсын капаци өдрөс үлийн дарга тэнши капаци үндэслэн байгуулалт ИЖ ионы дэлхийн элитүүдийн хүрээнд кальцийн хаан гэж өргөмжилж байгаа. Үүнээс илүү кальц алга. Тиймээс энэ кальц бол хамгийн мундаг кальц. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага 8 удаагийн алтан медальтай кальц. Шимэгдэл бүрэн. Ер нь хүндний 2.2 кг кальц байгаа. Энийний 99% нь ус, арьс, булчин, шүрмэс, мөгөөрс, яс, хумс гэд хатуу үдийг барьцтуулж яадаг. Үлдсэн 1% нь цуснд байждаг, шингэнд байждаг. Тэр шингэнд байж байгаа кальц өдөр болгын бодисын солилцоо. Физиологийн процессд оролцоод үүргээ гүйцэтгэн. Тэгээд хаягдана. Хөлсөөр, өтгнөөр, шингэнээр.
Тэгэхээр тодорхой кальцийн тодорхой хэсэг өдрөөр болгон хаягдчихдаг гэсэн үг. Тэгэхээр кальцийн хэрэглээ гэдэг бол өдрөөр болгон таны амьдралд байх ёстой. Хамгийн хэрэгтэй тийм. Хамгийн хэрэгцээтэй. Тэгээд ясны шүлэнд байна. Сүүц цагаат энэ үү. Маш бага агуулмжтай. Ялангуяа босруулсан сүүц цагаат энэ кальци 90% нь алдагддаг гэж байна шүү дээ. Тийм учраас нэмэлтээр авах ёстой. Нэмэлтээр авахдаа йон кальци хэрэглэх хэрэгтэй. Эсрүү яг юу нэвтэрч чаддаг гэсэн чинь зөвхөн йон нэвтэрдэг гэж байна шүү дээ. Тэгвэл энэ тийм учраас би хорвоо дээр байгаа кальцийг хоёрлуулж байна. Теншин кальц бусад гэж ангилж байгаа. Ямар мундаг кальцсан энэ үргийг үүсч чадахгүй юм. Тийм учраас дэлгэрүүлний бол өнөөдөр манай кальцид 8 удаа алтан медаль олгосон байдаг. Энэ бол тархины кальц. Юм матдаг. Хүмүүс зөндөө болоод байна. Ялангуяа ковидийн дагуур тий. Тэгээд толгой нь өвддөг. Нийтлэг. Ер нь судасны хатралтай. Тий, тий. Судасны хатралтай тархитлогоо өвддөг шүү дээ. Тижилийн дутагдлалтай холбоотой өвдөж байгаа, гинтлийн гаралтай өвдөж байгаа. Ямар ч нөхцөл тархитлогоо өвдөж байгаа процесс бол манай тархины кальц үнэхээр онцгой өргөтэй гэж ойлгож болно. Аа энэ бол ой тогтоод оюуханы чадварыг сайжруулах үйлчилгээ тий. Лецитин тавринаар баяжуулсан кальц. Тийм учраас оюутнууд ачаалагтай хүмүүс энэ хүмүүс энийг хэрэглэж байгаа. Хэрэгэлдэг. Тархины кальц. Энэ цус харуултын дараа онцгой чухал үүрэгтэй. А магадгүй олднол саажилттай үед. Мөн үү? Олднол төрснөөс хойш бий болсон. Эсвэл одоо төрөлхийн тийм хүмүүс байдаг. Маш их хэрэгэлдэг шин. Хөөх. Бас зовлон багтаа байна гэдэг ээж авт нас жаргал багхгүй. Тэгэхээр энийг бол цус харуултын дараа хэрэглэхэд өгцсөн тархи сэргэдэггүй саажилт гайгуулж эхэлж байгаа. Өөр юмнуудаа хавсарна. Програм гэж байна. Хавсардаг хөтөлбөр гэж байна. Ер нь ганцхан хэрэглээд амьд болчдөг эсвэл зүгээр үнсээ нэг наагаа зүгээр болчдөг эсвэл нэг төрхөө зүгээр өсдөг хүн зөв зовх шаардлага алга. Тэгээ дотороосоо хэрэглэдэг чухал юм. Хүний биеэрд үүсэж байгаа өвчин эмгийн чинь 80% нь хоолт холбоотой. Хоолн дотор чинь 80 төрлийн эрдэсжил амин дэмгээ чинь байдаг. Түл төр амин дэмгүүч чинь бүгд энд байж байгаа. Энэ бол тархины кальц. Монголчууд толгойн кальц гэж нэрлэдэг. Ийм гайхамшигтай бүтээгдэхүүн байгаа. За дараагийн бүтээгдэхүүн мэдээж сахарын кальц гэж байгаа. Сахарын кальц. Цуснах сахарын хэмжээг бууруулна. Өнөөдөр 21-р зууны яг нийгмийн хөгжлийн дагуур гэж хэлэхэр болчлоо шүү дээ. Сахар, цуснах сахар. Сахар хэрэглээ бол тийм. Сахар ихсэн. Цуснах сахар ихтэй. Тэгэл одоо ийм уудаг инсулин тариулдаг гэл ингээл. Мөрөндөө морцоол хэлбэр зохицуулах хэрэгтэй. Тийм учраас манай сахарыг цуснах сахарыг багасгаж өгдөг, зохицуулж өгдөг маш олон бүтээгдэхүүнүүд байна. Энэ бол хулууны үрийн нутгаар байжсан сахарын кальц. Мэдээж ион кальц. Ерөнхий кальцийн дутлын нөхөн эрдэс ихтэй, илүү тижээлэг кальц гэж ойлгож болно. Мундаг кальц, сахарын кальц. За энэ бол дундлынх нь хүүхдийн кальц. Төмрөөр байжсан кальц. Цус багталтанд төлөөтэй. Ер нь манай кальцууд чинь фосфор кальцай харьцаа хамгийн зохистой хэлбэрээр нийлэгжиж нийлсэн. Тэгэд Д гэж яриад байдаг. Д витамин чинь агуулмжтай. Дээрээс нь бүх витаминууд орсон ийм кальц байдаг шүү дээ. Ийм кальц. Хүүхдийн кальц бол толгой дараалан хүүхдүүд өнөөдөр магадгүй тэр тархины даралтай, түнхний мултралтай, дунд чимээ толгойн хайлцсан, дутуу хөвжөлтэй явдггүй мөн үү. Тэгээд хөл дурхнуудаа хил ярины хөвжлэн сул гидсэн цүцгэр XO гэдрийн хөлтэй орондоо шээдэг, шээсэн үнэтэй гардаг, шүрмсэн татдаг, өөлдөг, хашгирдаг, зүүлдэг, хөрхирдэг мөн үү. Өвсөнтэй байгаа архиттэй, сүлдэт байгаа энэ бүгч мөгдөр эрдсийн дутагдал. Тийм учраас жирэмсэн байх хугацаанд манай хүүхдийн кальцийг ээж 3-5 хэрцгийг уучмал цус багтахгүй, төмрийн бэлтгэл ууж огохгүй, хордлогонд орохгүй, тээж байгаа урагч нь эрүүл төрөх болно. Энэ бол магадгүй дэлхийн төвшөнд 20 жил, Монголын төвшөнд 20 жил явсан практик нөхцөлж байгаа. Европын өндөр хөгжилтэй улс руу тэншийн бүтээгдэхүүн хэрэглэх хэрэгжил болгон конференц зохион байгуулдаг, ном гаргадаг. Би Монгол тийм болно гэж боддог. Миний мөрөөдөл бол агуу том. Маш том мөрөөдөл. Тийм учраас би энэ төлөө явж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр тэнши олсын крацыг хүүхдийн кальцийг толгой дараалан хүүхдүүдэд хэрэглүүлж үзэрэй гэж зөвлөмөр өгөн. За мэдээ цаатлыг альцвал юу ах вэ? Насан туршид зориулсан кальц. Насан туршид өдрийн хэрэгдээ савлагдсан байдгаа гэж хэлмээр өгөн. За ийм гайхамшигтай 90-аас 98 шимтэлтэй ион кальц байгаа гэж. За энэ нөхрийг танилцуулна. Энэ 90-д тэнши бол дэндүүх баталгаа гаргадаг компани шүү дээ. Энэ ариун цэврийг хэрэглэв. Судалгаа шинжилгээ баталгаатай тийм. Дэндүү дэлхийн 17 орны өндөр хөштөө 17 орны маш сонгодог, маш өндөр түвшний эрдэмтдийг цуглуулад тэнд судалгаа явуулж шүү дээ. Кальци гаргаж автал 6 жилийн өвгөө хөлбөрийн үрдүнд гаргаж авсан шүү дээ. Энэ бол эмгтээчүүд ариун цэврийг хэрэглэв. Өдрийн өдөрт би шөнийн гэсэн 3 янз. Нэг хүний хэрэглээний 3-4 сарыг хэрэглэв. Энийний баталгаа дотор тесттэй байдаг. Магадгүй хэрэглэж байгаа хүн өөрийгөө үзнэ. Над эмгтээчүүдэнд л зөөр байна уу? Өгс самын халдвар байна уу? Юу байна вэ? Үзнэ. Тэгэд энийг хэрэглэнэ. Ор зүрийн зөвөр, туман хүзүүний улаалт гэдэг би нэм наан цан эрх гэдэг юм уу. Энэ зөврүүд арилнаа. Энэ эрүүлжүүлэх үйлчлэгтэй 8 давхар хамгаалттай. Хүчилтрэх чөлөөтэй нэвтэрнэ. Хүчилтрэхч орж байгаа зэрэг чөлөөт их байга газар ямар нэгэн нэм бактери үржигдгүй. Энэ дэлхийн нийтийн анхаарлын төвд байж байгаа 21 дуусар зууны хамгийн сонгодог завгараар буюу
шинжлэх ухааны технологийн дээд амжилтыг тогтоож барьсан эмэгтэйчүүдийн ариун цэвэр хэрэглэл хэрэглээ маш өндөр байгаа. Ийм бүтээгдэхүүн байна. За энэ бол шүдний оо. Шүдний оо. За ногоон кото. Би энийг ярихаар баярлалтай. Монголчууд маш их хэрэглэдэг. Үн өндөртэй л гэдэг. Гэхдээ энэ чинь нэг хүний 135 грамм хэрнээ ганцаараа хэрэглэх 6-7 8 сар хэрэглэдэг шүү дээ. Дотроос сойц байгаа шүү дээ. Сойц нь ямар мундаг гэж бодно. Тэгээ энийгээр нэг угаал гэж бодлоо өөр оо хэрэглэх боломжгүй. Яг тэр оонууд даривнуулдаг шүү дээ. Гэтэл энэ манай ооч бол үнэхээр кальций агуулмжтай шүрүү гурмалаас гаргаж авсан. Тэгээд дээрэс нь одоо дахиад нэмэг хэлэхэд тэншигийн шүдний ооч нь паалан бэхжүүлнэ, гой цайруулна. Шүдний ухтуус нь чулуу хайлуулна. Ийм мундаг оо байгаа шүү. За манайхан бол мэддэг дээ. Тийм учраас би одоо нэг олон юм тайлбар тавьмаргүй байна. Бас цаг бага байгаа. Тий. За энэ бол хөөрхөн маш мундаг аппарат. Тианс брэндийн гарын атханд багтчихаар. Ийм одоо 5 ийм юутай вибраттай 7-7 шүдтэй 5 дундаа нэг ийм юм байж энэ нь болохоор ягаан болон хөх цэнхэр туй ялгаруулдаг туяа юм шиг хийдэг стресс тайлдаг толгойн ороо памбад нөхдөд самарч болно ядарсан зорсон тий толгойн памбад байдаг нөхдөд одоо бариулаад байдаг шүү энэгээр самарх тангалтай энэ хятад төвдийн уламжлалт зүү эмчилгээний арга дээр тулгуурласан зүү бол дотшоо ингэж цэгээ олж шааж оруулдаг энэ бол цэгээ өөрөө хайж олддог энэ мундаг аппарат толгойноо памбалаа самнана хүзүүн нуруу хөшлөө самнана хөөрөнг багасна хэсэг газрын үдэлт дандаа хаана өдөдөөн тэндээ дарах тангалтай хоош гихгүй бол ингэн хамгийн гол үйлдэл нь даралтыг буулгадаг даралт тэгслээ том судсан дээр ингээ 3 минут барьлаа таны даралт 3 минутын дотор 20 30 50 багнаар буудаг 3 минутын дотор аймаа уурч нэртэй аппарат энэ аппарат Дэлхийн эрүүл мэндийн боловсрол үзэсгэлэнд улдаанаас 8 удаа грам фри шагнал авсан. Хоёрхан ширхэг батарей гар жижигхэ батарей гаржилдаг. Ивдрэл гэмтэл байхгүй барихад авсаархан. Нийтлэг хэрэгцээтэй. Даралт экстгүү, хүзүүн рүү хөштгүү, толгой памбайтгүү байж болно. Зүгээр энийг аваад гэртээ суугаад одоо телевиз үзэж байхдаа ингэе сууж ахтал ойлгож байна уу? Ингэе сууж хахад өдөржингөө баасан гар утас өнгө телевизэр компьютер сууж байгаа хортой нэгдлүүчэн бие гадагшаа гарах болно. Ийм чухал гэрийн имчилт ийм аппарат байгаа шүү гэж хэлмээр байна. За энэ сарын хүртэл маш том урамшуул зарлагдсан. Тэшээ олон улсын корпорацийн 20 жилийн Монголд маш өндөр түвшинд болж өнгөрлөө. Маш гайхамшигтай. Сайхан болсон. Үнэхээр гоё болсон. Хүмүүс Монгол орны үндсэн бүлдрээс ирж оролцсон. Ирсэн бүх хүмүүстээ болон тэдний ард байгаа бүх хүмүүст нь энэ хорог хамгийн сайн сохныг шилсээс хүсэрэй. Энэ бол дэлхийн компани. Энэ бол дэлхийн 200 гаруй орнд 27 жил үйл ажиллагаа болж байгаа. Нэгдсэн үндэсний байгууллага дэлхийн эрүүл мэндийн болгож өвшөөрөгдсөн компани. Тэгэхээр энэ он хүрээндээ компани маш том урамшууллууд зарласан байгаа. 7 төрлийн урамшуул зарлалаа. За энэ Холикан гэдэг үтээгдэхүүн бол 20-р зууны шинжлэх ухааны технологийн амжилт, ангаах ухааны шинжлэх ухаанд үүний үйлчлэгийг гүйцэх юм байхгүй. Энэ гений өөрчлөлтийг застдаг үтээгдэхүүн. Энэ манай хамгийн үнэтэй үтээгдэхүүн. Энийг 200 онооны үтээгдэхүүн олсон хүнд энэ сард бэлгийн төгсөж байгаа. Бэлгийн төгсөж байгаа. А хуучин хүмүүс бол манай 200 онооны үтээгдэхүүн олоо гэж бодоход Икана өгч байгаа. Бас үнэтэй үтээгдэхүүн. А тэгээд дээрэс нь 8 төрлийн багц зарласан. Биокол цоёрыг тарникаас нэг авах бол алдар цинк бэлгийн дүг гэж байна. Эсвэл хүүхдийн кальцаас хоёрыг авлаа гэж бодох юм бол мөн цинк өгье. А хүүхдийн кальцаас нэгийг тэгээ орхоо ус нэгийг цинк хоёрыг авбал далайн одоо энэ ногоон замаг гэд нэрлэгд биш ээ. Ногоон цус гэд нэрлэгдэг энэ бүтээгдэхүүн бэлгийн дөгч байгаа. Ингээд маш олон төрлийн одоо зажилтдаг эслэх харлуу хоёрыг авах юм бол сиропч гэдэг юм уу. Ингээд олон төрлийн урамшууд зарлагдсан байгаа шүү. Тийм учраас энийг бас зорж хэрэглээрэ тэншигийн бүтээгт үнэхээр үрдүү их сайтай хэрэглээний маркеттай надад ажиллах хүмүүс хэрэгтэй байна. Нэг ажиллаж байгаа хүний цаана маш олон хүмүүс ирүүлэн дэж байгаа. Тийм учраас би ажиллах хүмүүс хэрэгтэй гэж хэлж байгаа. Маш олон айл өрх нэг хүний ард байх болно. Тийм учраас бидэнтэй хамтраад тэншигийн бизнес эрхлээрэ 20 жил Монгол тогтвортой байсан тэнши олон улсын компани танд ирүүлэн дэж чинь чөхөөлнө, эдийн засгийн эрхлөөнд хүрэх болно гэж хэлмээр байна. За маш баярлалаа. Тэгээд мэдээж хаяг бол доогор гарч байгаа. Баран дөрүн зам Макс моллын дөрөв давхарт бол байрлаж байгаа шүү зэрэгтэй. Тэгээд тэр шиг бүтээгдэхүүнүүдийг та бүхэндээ сая яаж хэрэглэх үү, хэрхэн хэрэглэх үү гэд за юу юунд сайн бай гэдээ давуу талуудыг та бүхэндээ танилцууллаа. Тэгээд 5 сарын 28, 27-28-нд бас 20 жилийн ой болчихсон. Тэгээд маш амжилттай яваа. Монгол ард түмнийхээ эрүүл мэндэд бас сайн нэмэр оруулж яваа. Тань маш баярлалаа. Тэгээд танаа багийн хамт олонд, ажлын хамт олонд өндрөөс нь амжилт өгсөж байна. Цаашдаа ч гэсэн бас маш олон бүтээгдэхүүнүүдийг оруулж ирж, олон хүний эрүүл мэндэд бас анхаарал хандуулаасаа гэж хүсэж байна. Баярлалаа. Бас манайх өгн яг баруун дөрүн зам Макс молоос гадна багш нэдийн уртлын UB центр, бүх өргөний баруун талын зүүн талын Ист палаза дээр байна. Аль болох хэрэгцээтэй ойртой байна. Баярлалаа. За маш баярлалаа.
Өдөртөө UBS-ийн стандартдсан та бүхэнд баярлалаа. Кофе цай нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Бид бүхэнд өнгөц сая Тэншэ корпорацийн Евроазийн шилдэг бизнес салбарын захирал Бат Эрдэнэ ярилцаж та бүхний сонирхолтой мэдээллүүдийг хүргэсэн гэдэгт итгэлтэй байна. Өргөжлөлөө UBS-тэйгээ хамтдаа байгаарай.